Ахаа өглөө 8 болгон галтдах яа. Тэгэхээр Улаанбаатар хотын төвчрэл бол өнөөдөр Монгол улсын нийт иргэдийн хамгийн том тулгумц, хамгийн их бухимдуулсан асуудал болчиход байгаа. Өнгөрсөн хугацаанд бид нэр Улаанбаатар хотын агарын бохирдлын асуудлыг бас тулгумцсан асуудал гэд онцгой анхаарад Монгол улсын төр бас тодорхой хэмжээнд шийдэж үрдүн гарч байсан. Түүнтэй адилхан энэ 4 жилийн хугацаанд Улаанбаатар хотын төвчрэл дээр илүү бас онцгой анхаарч ажиллая гэж улс бодлого тодорхойлж байгаа. А гэтэл одоо энэ орж ирж байгаа төслөөс харахаар нэг тийм тодорхой үр дүн харагдахгүй болчих гээд байгаа шиг юм. Бид нар бол Улаанбаатарын төвжирлийг бууруулах чиглэлээ улсын их хурлаас нийслэлд 420 тэрбум төгрөг одоо суварилж энийгээр одоо төвжирлийн асуудлыг шийдэх ёстой шиг тодорхой урд дүн байгаагүй их усөр шийдчихсэн. Одоо дахиад ингээд 100 сая долларын хөнгөлөлтэй зээл авах гэж байгаа юм байна. 100 сая доллар чинь 300 орчим тэрбум төгрөг. Үндсэндээ одоо эргэжил 700 орчим тэрбум төгрөгөөр замын асуудал эргэдэх хөрөнгө оруулалт хийгдэх нэ. Тэгээ 700 төрийн тэрбум төгрөг гэж үндсэндээ маш тодорхой томоохон одоо зорилт бодлого бас хэрэгжих үр дүн гарах ёстой. Энэ орж ирж байгаа төслийг арах юм бол Баян хошуу өнөр хороолол нарны зам дээр нэг 20-17 км зам. За нарны замын одоо өргөтгөлгээд бас нэг 17 км зам гэж үндсэндээ ингэж ийм л юм болох л дээ. Энийг нэг газар нэг цогцоор нь томоор нь тавиад бодиттой үр дүн нэг хүний нүдэнд харагдаад гарт баригдах үр дүн гарахаар тавьж болохгүй юу? Энд нь тавих нэг Евингийн тал нь хаа байх хэрэг энд байна гэдэг нөгөө тал нь хаа байх хин байна гэдэг нөгөө 100 сая доллар хайцсан гэхээр ийш нь тавьсан тийш нь тавьсан гэдэг нөхрийн баашг цуулцсан юм шиг харагдах гээд байдаг. Тэрний оронд одоо бид нэг тойрог замга яриад байгаа. Баян хошуунаас тэр 70 давхар Тайлаас Чингэлтэй 7 буудал дайрах зүүн тишгээ эргээд шарад ингээд юуны нөгөө Баян зүрхэн товчоо хүртэл өөрөөр хэлэх юм бол хойгуура гэр хороол дундуура Баян зүрхэн товчооноос 22-ын товчоог холбосон ийм тойрог замтай болчихё. Ингийн бол зүүнөөсөө баруун тишээ баруунсаа зүүн тишээ Улаанбаатар хотод дайрсан энэ хөдөлгөөн чинь ирс саарна гэж бид нар бас тооцоо судалгаа хийсэн байгаа шүү дээ. Энэ замаа л хийчихэл та. Энэ 22 км зам. Ингийн бол маш их хэмжээгээр хүний нүдэнд харагдаад гарт баригдаад тодорхой одоо үр дүн гарах юм зам баригдчих бололцоо шүү дээ. Дахиад нэг зам байж байгаа. Яармгийн гүрнээс олон улсын нисэх буудлын хөшийн үндийн холбосон хурдны зам барих шүү дээ. Нөгөө Жаргалантын пост хүртэл хурдны замтай Жаргалантын постноос хаш орж хитэн цаг төвжирдэг яармаг дээр. Тэгвэл энэ хурдны замаа холбочилт дандаа ковидтай байхгүй. Энэ хурдны замаа холбочих юм бол тэр олон улсаас ирж очиж байгаа орон нутгад нисэж байгаа хүмүүс чинь бас ингээд төвжирд орохгүй бас нэг асуудал шийдэгдэж шүү дээ. Яармгийн төвжилт тодорхой юм шиг буурна шүү дээ. За мөн одоо хитэн гүрнүүд байгаа шүү дээ. Туулголтыгөр тавих гүрэн гарцны гүрнүүд. Нэг иймэрхүү яг нэг гарт баригдаад нүдэнд харагдаад бодиттой үр дүн гарчих юм руу тавьчихгүй яагаад ингээд энэ тийм цуулж нөгөө Евингийн талдаж тавих гээд байгаа юм бэ? Энийг ийм байдлаар нь тодорхой хийж болохгүй юм хөрөнгөө. Тэртээд бид нэг зээл авч байгаа улс буцаага бид нэр төлнө. А төлөх ч байгаа юм чинь бодлого зорилгоо бид нэ тийм үү. Өөрсдөө яаж хэрхэн яаж хэрэгжүүлэх үү гэдгээ тодорхойж өгөхмөр шүү дээ. Тэгэхгүй одоо зээл авч байгаа одоо гадны хөрөнгө оруулж байгаа зээл өгч байгаа тал нь ингэж хувааж тавина гэсэн одоо тэднээс авах гэж байгаа юм чи бид тэдний хүслээр явахаас өөр аргагүй гэдэг байдлаар ярмааргүй л байна л да. Одоо айгуул тэгж хариулах байлгүй. Хин тодорхойлсон энэ бодлогыг? Яагаад ингэж тодорхойлсон? Яагаад гэж тодорхой үр дүн гаргачихаар тодорхой тоомтой ажил бариад авчааг байх? Яагаад энэ тэн цуулж тавиад байх? Энд дэг хариулт өгөөч. Загаалт. За ажлын хэсэг 86. Байна. За их хурлын дарга их хэмжээний хөглөөний амраа болон айлтхыг нийслэлийн төслөлт хэлбэр хариуцсан зөвлөх бат зэрэг ажлын хэсэг яхлагч. За бямцагт гишүүний асуултанд хариулъя. Нийслэл Улаанбаатар хотын авто цамын төвжирлийг бууруулах цогц арга хэмжээний төслийг өнгөрсөн 5-р сард засгийн газарт танилцуулсан. За үүний дагуу үндэсний хороо байгуулж 8-р сард ажиллаад нийтдээ авто цамын төвжирлийг бууруулахтай холбоотой 28 зүйл бүхий зөөлөн болон хатуу бодлогын хүрээнд 146 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхэд төлөвлөсөн. Эдгээр төсөл арга хэмжээг олон улсын зээл болоод дотоодын хөрөнгө оруулалт төр хувийн хвшил гэсэн 3 үндсэн их сурвалжаар хийхээр төлөвлөсөн байгаа. За эдгээрүүдийн нэг нь бол Дэлхийн банкны хөнгөлөлтөө зээлэр хэрэгжүүлэх энэхүү тогтвортой зам тээврийн төсөл байгаа. За энэхүү зам тээврийн төслийн хүрээнд
нийтдээ 35.5 км баригдах гэж байгаа. За энэ зам маань бол 20 жилийн өмнө баригдсан манай гол тулгуур зам болсон Нарны замын хевтэй чиглэлийн 6 игнээ артерийн замыг шинээр бий болгох гэж байгаа. Нөгөөтэйгүр шинэ тээврийн хэрэгслийн одоо зам тээврийн удирдлагын мэдээллийн систем болсон дохио гэрлэн дохионуудаас гадна камержуулт удирдлагын мэдээллийн санг ингээд шинжлэх ухаа. За эдгээр нь бол нийтдээ цогц арга хэмжээнүүд байгаа маа. Нийтдээ бол ирэх 3 жилийн хугацаанд 60.5 км гол зам барина. За энүүгээр бол босоод тэглэлт ганцч байхгүй байгаа 6 игнэ замыг хоёр чиглэлт нь. За хэвтэй чиглэлт ганцхан байгаа одоо манай инх тайвны өргөнчлөлөө 6 игнэтэй байгаа. Энэ 6 игнэг одоо 3 коридороор шинээр нэмэх гэж байгаа. За энэ нэмэх гэж байгаагийнх нь нэг нь бол энэ төслөөр хэрэгжих юм аа. За мөн шин тойрог замын төсөл энэ авто замын төвжилтэд байж байгаа. Шин тойрог замын хувьд бол нийтдээ 71.5 км. Та түрүүн зөв хэллээ. Хойд хэсэгт нь бол нийтдээ 22.5 км байгаа. За энэний газар чөлөөлтийн мөнгийг энэ жилийн 420 тэрбум төгрөгт суулгаж өгсөн. Нийтдээ газар чөлөөлтөнд 120 тэрбум төгрөг шаардлагатай байгаа. Энэ жилийн 420 тэрбумнаас энэний 68 тэрбумын санхүүжүүлэхээр төлөвлөсөн. За нийтдээ 7 байршилт гүүрэн байгууламжийг шинээр хийх гэж байгаа. За Яанамгийн чиглэлтэнд 650 м анхны одоо хамгийн урт гүүрэн байгууламжийг барихаар төлөвлөж байна. Мөн Зайсангийн чиглэлд, мөн баруун сонсголонгийн чиглэлд, мөн шин тойрог зам хийхтэй холбоотуулаад 11 олон төвчний огтлцтой гүүрэн байгууламжуудыг барихаар төлөвлөсөн. За тэгэхээр энэхэр цогц арга хэмжээнүүдийн нэг нь энэ Дэлхийн банкны төслийн арга хэмжээ орж ирж байгаа маа гэж ойлгож байна. За баярлалаа. За сандгийн баримтлах төшөөнд тодруулж 1 минут асуу. Тэгэхээр цогц гэж одоо хэлж байна. Тэгвэл цогц гэдэг ингэж ойлгож болох уу? Амгалангаас эхлээд Нарны замч амгалангаас эхэлж байгаа шүү дээ, тийм ээ. Амгалангаас эхлээд нөгөө Динжин Наран туулын урдуур яваад 10 дугаар хоолоос 1-р хоол ороод тэгээ цаашаага үндсэндээ 22-ын нөгөө хурдны зам гэхэд бас өргөн зам байгаа. Сонсголын перицер гартал. Үндсэндээ энэ одоо энэ зам бол иж бүрнээрээ 6 игнэтэй болох юм байна. Энэ хүрээнд одоо үндсэндээ маш том одоо юу нөгөө зүүнээс баруун тийш, баруунаас зүүн тийш чиглэлийн нэг цогц 6 игнэ замтай болох юм байна гэж ойлгож болох уу. Тэгээ 1 км замынх нь өртөг үндсэндээ бол энэ цогцоор нь үзэх юм бол дунджаар хаваад үзвэл бараг 3 сая орчим доллар болох ч байгаа юм уу да. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Хамгийн гол нь сайн ингээ танилцуулга сарах юм бол тийм цогц биш юм шаргадаг аах энэ тийм салцсан юм шиг. А тэгэхээр амгалангаас тэр сонсголонгийн перизер хүртэл одоо үндсэндээ бүх замууд маань 6 игнэтэй болж чадах юм байна. Яг ийм л зөв. За 86. Хэмжигт гүшүүний тодруулганд хариулъя. За тийм ээ. Одоо байгаа 9.5 км замыг өргөтгөх нь 6 игнэтэй болгоно. За дүүнээс гадна дахиад баруун тийшээгээ нөгөө бидний ярьдаг 10 дугаар хороол маань цаашаага нэвт яваад сонсголонгийн замын уулзвартай нэгдээд баруун аймгуудын замтай орох шинэ уулзвар орж ирэх юм. Зүүн тийшээгээ болохоор мөн бас нөгөө захаар хязгаарлагдаад нөгөө нохотой уулзвар ордог байсан бол тэр нь зүүн тийшээгээ нэвт яваад шууд Улиастан гүрний одоо шинэ нөгөө нэг замтай нэгдэх. Ингээд нийтдээ бол Нарны зам маань 17.5 км болж өснө гэсэн үг. За өргөтгөлийн хувьд бол 1 км нь ойролцоогоор яг наривчсан зураг ус гараг болохоор би яг тодорхой хэлж чадахгүй. Гэхдээ одооны үрдсэн тооцоогоор 1.6 сая доллар байгаа. За шинээр баригдах замын хувьд бол 2.8-аас 3.5 сая доллар байгаа. За нийт 86 гүцээр болж нийслэл Улаанбаатар хотод баригдсан гадаадын зээл тусламжийн төслүүдийн хүрээнд бол хамгийн үнэтэй нь одоо хөшигтийн хөндийн зам 5.1 сая доллараар Азийн өвлийн банкны зээлэр хийгдсэн төслийн хувьд бол 2.1 сая доллараар баригдсан. Дотоодын хөрөнгө оруулалтаар хийгдэг ажлын хувьд бол 1.3 тэрбум төгрөг байгаа. Яг өнөөдрийн байдлаар. Замуудын ангилал нь за Юндан Бэрлэн Баатар үлэг гişүн. За гişүүд байгаа